Энэ батлагын хамгаалалт салбарт үүсэж байгаа нөхцөл байдал бол явж үжирсэн тогтолцооных нь л алдаа. Та нар өөрөө хараар өнөөдөр цэвсэгтний жанжинштабын дарга бол яг хуулийн дагуу, албаургийн дагуу цэргийн мэрэгжлийн хүн генерал байх ёстой. Гэтэл батлагын хамгаалалт сайд мас генерал байдаг. Ингээд хойлолтдсан. Уг нь бол батлагын хамгаалалт юм бол улс төрийн албан шалтан байгаа. Энийг бодлого хэрэгжүүлдэл газар байх ёстой. Ингээд чиг үүргийн давхардлаас одоод ингээд эцэнгүүдэд энэ салбар ингээд бөгшөөд яваад байгаа маа. Уг нь бол батлагын хамгаалалт бодлого үндэс батлагын хамгаалалт багц хөлгөд хуулийн дээрээ бол яг эсэргээрээ байдаг. Гэвч энэ хуулийг ойлгож хэрэгжүүлж байгаа сайд дарга бол байхгүй болсон байна. А нөгөө талаас нь ерөнхий сайд бол үнэхээр хариуцлагатай очих чадахгүй. Ягаад гэхэлээр сөрөг хүчнээ болохоор гарч ирээд их том том дуграал тий сэтгүүлчдийг иргэдэг болохоор дарамтлаад хувийн хөшлөгийгээ бол шаронгоор айлгаад идэв юм лээ. А яг хамар доор нь байгаа сайд гарч ирээд бодлогоо хэрэгжүүлэхгүй хариуцлах байхад таг дугуйчдаг. Өнөөдөр ерөнхий сайд оюутанд өмнөх бүх ерөнхий сайднараас нэг давуу тал байгаа. Ерөнхийлөгчөөс асахгүйгээр их хурлаас зөвшөөрөл авахгүйгээр чөлөөлөх эрх нь байж байгаа. Энийг үшин үндсүүлийн нэмэлтээр аваад авцсан байхгүй үрт. Энэ сайд нараас солилдо. Өнөөдөр яагаад төвчрлийн сайдгээ сайд байлгаад байгаа? Автобус худалдаж авах эсвэл гарахаар төвчрлийн сайд нь чараад мэдгэжээдэг, метро болохоор төвчрлийн сайд нь ярьж яадаг, нөгөө талд нь хотын дарга ярьж яадаг. Энийн төрд чи ерсэн чиг үүргийн давхарлал засаг замбрааг юм болж хуурч шүү дээ. А дээрэс нь батлагын хамгаалалт бодлого дээр гурван бодлого байт юм аа. Нэг нь бид нар бол мэрэгжлийн цэрэгтэй байна. Энэ бол Монгол Улс бол нүбийг инхээс хөл ажиллагаанд оролцдог тусгаар батлагын цэрэгтэй байдаг. А нөгөө талдаа одоо хугацаа цэрэг. Одоо хугацаа цэрэг дээр нэг асуудал байна. Оюутан цэрэг хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр хүмүүс бол хамрагдах хүсэл сонирхолтой байгаад идэг. А яг хугацаа цэрэг дээр ч бүгд хүүхдээ авч үлдэх, сууж үлдэх сонирхолтой болж байна. Энэ нуудууд энэ хугацаа, дэглэл, түүний эрхийн төчл олон зүйлээс болж байгаа юм аа. Тэгэхээр богино хугацаанд үр дүнтэй хөтөлбөр гаргаад батлагдуулах юмас 2-6 сарын дотор энэ хүмүүс дээр цэргийн босрол олох боломж байгаа. Цэргийн албаны гэдэг нь цэцэрлэг яасан биш. Энэ бол сургалтын үйлчлэг болт. Цэргийн мэрэгжлийн босрол эрэгдэлтэй олгож байгаа юм л газар. Дээрээс нь бид нар цэргийн анги нэгтлүүдийг шорон шиг байлгалаа. Буутад цэргээр мануулад хин ч ордоггүй хаалттай. Тэнд юу болж байгааг мэддэгдтгүй. Энэ байдлуудыг өөрчлөх цаг нь болцоо. За харамсалтай нь та бүхэн мэдж байгаа зарим их хурлын гишүүд нь бол баг зөрж ярьж байгаа болгоны их хурлын эмгхтэй хүмүүсийг цэргийн албан датхан зөв тухай яриа сууж штт. Тэг юу гэсэн үү? Амьдрах чадвартай байдаг ч юм уу төвчээр төвчөөс эмгхтэйчүүдийг цэргийн албанд явуулъя гэдэг. Хэрэв Украин шиг нөхцөл байдал арах юм бол ийм хүмүүс бол дайшинцных нь хормод нуугдаж сууж явах юм л да. Эмгхтэйчүүд та нар төвчээртэй чинь та нар гараад байдгаас бас сийхгүй юм. Энэ өрөөсөө урт удаа хугацаанд нэг нэм засгалж ийм хариуцлахгүй баснаас энэ өрөөсөө зөөлөн санал суугаад өрөөсөө бодлого байхгүй болж нэлхэрсэнтэй л холбоотой. Ийм байдлуудтай бол хариуцлах тооцох боломж нь бол өнөөдөр ерөнхий сайдд байгаа шүү. Харамсалтай нь бид нар төр зур гал намжих байдлаар яваад байна. Буцалж байгаа усан дээр жоохон хөвд ус ихэр төрхөн зур дээр намждаг. Гэхдээ тэр доороо улаасч байгаа учраас дахиад буцална. Яг энтэй адилхан тэр богшмал асуулт чинь Монголын нийгмийг халаад байгаа асуулт чинь суурин дээр байгаа. Тэр хүний эрхийн зөрчил, эдийн засгийн хямрал, ядуурл олон асуудал чинь доор суурин байна. Энэ суурийг нь юу ч өөрчлөхгүй. А ийм бодлого алга. Ардсан нийгмийг ардсан бодлогоор үдирдэж явдаг болохоос биш. Албан тушаадаас буухаас айдсан, айсан, айц хүчээр үдирдэдгүй шүү. Өнөөдөр энэ эрхөөч нар яаж сонгуулийг давуулах тухайд бодож улс төр хийж байна. Ийм байдлаар өөрөө улсаа халаад дуусч болохгүй. Тэгвэл сэтгүүлч нарт бас талархмаар байна. Сайн энэ бод энэ хилцүүлэг бол улс төрийн намуутч биш, төрч биш. Зөвхөн ингээд энэ нийгмийн төлөө санаа зовж байгаа хэвэл мэдээлэл юм байгуулгууд энэ өнөөдрийн хилцүүлэг амжилттайс. Энэ бол сайн санаачлал. Ер нь бол энэ улс төрд бол заавал намаар дамжиж улс төрд орох төш нийгэм нөлөөлөх төш. Энэ иргэдийн хас төвчдийн зөв зөвтэй сал санаачлагаар альч улс төрийн нам бай засаг төр бай дэмжиж ажилладаг байх хэрэгтэй. Тэгчээж энэ Монголд арчилсан систем өөрөө юу бүрэн бүтэн болох юм байна. Эрүүл дөрших юм. Тэгэхээр дангаас улс төрийн намуудад найдад ганцхан төр зэрэг дарга нарт найдад бол энэ арчилсан тохиолдол байх аргагүй маань тэгээд сая бас хилцүүлүүд юм надаас харж байна. Тийм ч бас арчилсан нам цаашд бол ийм байсан үед төр байна. А ер нь бол Монголд бол цаас тутаагүй, бодлого тутаагүй, батламгал салбарт хууль тутаагүй. Үндэсний айлгой байдлын үзэсгэлэнтэй шинжилгээс хойш хангалттай байдлаар бид нар батламгал салбарын хуулиудыг, айлгой байдлын салбарын хуулиудыг хэрэгжүүлсэн. Харамсалтай нь энийг яг бодит байдал дээр хэрэгжүүлж байгаа дарга гэж сайд гэж бол алга болсон байна. Дахиад нэг юм хэлж.
ерөнхий сайд би танд хандаж хэлээ. Яг хамар доороо бага хариуцлага тавьсанаа сайд нартай хариуцлага тооцоо. Танд зөвөрл захирамж гараа чөлөөд ирэх нь байж байгаа шүү дээ. Өнөөдөр тэр олимпийн сайдаар юу гэх юм бэ? Олимпийн сайдтай болохоор Монгол бас олон олимпиас олон алтан медаль авчих юм. Тийм байхгүй шүү дээ. Олимпийн сайд үедээс монголчууд амжилт гарах үедээ гаргаж хэлсэн. Эсвэл нотгийн хүн учраас Батэрд наврах тийм өртөө юм сайд болохгүй болохгүй байгаа юм. Ийм байдлаар ингээд ямар ч хэрэггүй сайдлар албан шалтгаандык цохиодык бий болгох гэж болио. Өнөөдөр ерөнхий сайд 22 сайдыг цөөлөд оруулаад ярих хэрэгтэй. Үнэхээр энэ ерөнхий сайд шинжилтийг гэж бол 22-ыг 10 болгох л доо. Тэр төгжөлтэй сайд тэр олимпийн сайд алга болгох л доо. Хариуцлага тооцоод бол батлан хамгаалалт сайд бусад дарга нартай хариуцлага тооцол доо. Тэр бомбтын сайд ямар хэрэгтэй? Соёлын сайд байх хэрэгтэй мүү гүм. Олон асуудлуудыг ингээд юу? Ерөнхий сайдаар улс төрийн мандалд аваа шийдэх боломж оч. Бид нар хараад юу ч эндээс бол хөдөлт хийхгүй байна. Тэр нь гэтлэрэл цай манай Тэмүүжингээ ярьж байгаа зөвөрөд өөр юм руу дайрчаадаг. Сөрөгч нэ намнах, эрх хөрчтийн шүмжсэн иргэдэд намнах зорилготой хонгилыг ухсах ажлыг хийгээ сууж байгаа. Ер нь энэ орон нутгийн хамгаалалт энэ төр чи арсна мэд 15 онд бид нар чи баталгаамал багц суул бодлого батлуулсан байхгүй. Тэгэд орон нутгийн хамгаалалт гэдэг нь ховдод тооныг заавал дорнод руу цөлгөөд Улаанбаатар дөгөө хөвгтийг өмнө гоороо авчиж одоо шийтгэх гээд хэрэггүй. Тухайн орон нутгад нь Цэрэгэнг нэгтгэл дээрс ингээд иргэдэг 45 сурлын бэлтгэл авцай маягаар ингээд бэлддэг. Гэтэл маш богино хугацаанд яг швейцарын маягаар ингээд тэр босрал юмыг нь бие биелдэр мэлтгэх бүгэм нь өгдөг тийм л систем байж байгаа. Харамсалтай энийг ерөөсөө огт хэрэгжүүлэхгүй байгаа. За дээрэс нь бол бид нар ингээд нэг юу харагддаг. Инфекц хөл ажиллагаанд одоо надад ирж байгаа аягийн иргэдийн мэдээлэл ингээд байна. Баг төшөөлгийн 800 гаруй офицер одоо аймаас гарагд өргөдлөгцсөн байгаа гэж. Энэ бол бодлого ч болохгүй л эсвэл хүмүүс дайж яд энэ чинь. Цагдаа дээр ятлах. Маш олон мөрдөгч нь ажилласаа үгүй. Тэр ийм байдлын чинь төрийн бодлого тэр хөлс хөлөх байгууллагууд дээр энэ батлагын салбар дээр болохгүй байгаа учраас чадaltaй хэсэг нь гараад явдаг өргөдлөө. Хамгийн чадар мото ёс зүй хэсэг нь үлдчихэрэг хүчрхийлүүлдэг асуудал үүсгэж байна. Тэгэхээр бид нар бодлогоо ингээд зөв хэрэгжүүлэх тал дээр бол үнэхээр энэ засгийн газрын зүгээс ямар ч сан санаачлаг байхгүй байгаа тоолболтой шүү. Тэгэд энэ явж ирснээс болоод одоо нийгэмд ил гарч ирэх шаарч байгаа. Би нөгөө хоорондын системээс салаа гэдэг нь тэр үнэхээр 90 оноос өмнөх бодлосыг аялдан дагалдаг байх үе тэр цэргийн шоколач бол ингээд дэглэлт байх хэвээр оны ялгаа байх хэвээр гэдэг юм. Энэ хандлага нь өөрөө бүгшрээд үлдчихээд байгаа юм тэр хандлага. А энийг өөрчлөхийн тулд цэргийн албыг заавал нэг жилээр биш урт хугацаа биш нэг богино хугацааны үрд үнтэй хөтөлбөр гаргаад тэгээд тэр хүмүүсийг ингээд хамруулах боломжтой. Жишээлбэл оюутнуудын бол зуны амарч байгаа хугацаанд байдаг юм. За бусад салбарт ажиллаж байгаа тэр залуучуудыг одоо үл одоо ажилгүй амралтынх нь үед нь ч ингээд нэг зохицуулт хийгээд хамруулах боломжтой. Тэгээд тэр цэргийн ангиудыг буутай цэргээр мануулад хэрэггүй. Тэр эцэгх гэн ар гэрийнх нь хүмүүс нь нэгдтэй ордог, танилцдаг, нэгдтэй л болгочих. Энэ бодлого нь уг нь хууль дээр байгаа юм. Өөрөлд нөгөө дөрөв бат тэгүүч бас хэлээд батгаамал салбар гэдэг нь зөвхөн цэрэг арим дээр суулж Монголоос аюулгүй байдлыг хамгаалах гэдгээ өөрчилсөн бохгүй концепцийн цаасан дээр. Иргэдтэйгээ орон нутгтаа бүх юмтай хамтарч хамгаалдаг. Хамтран гэдэг шинэ хэрэг иргэн батлаамгалын хооронд нэг гүүр байх хэрэгтэй. Тэр нь юу хамтарч ойлгохстой байх хэрэгтэй. Энэ цэргийн ангийн нэгдүүлэлтүүдийн үүдийн нэг хэрэгтэй нэгдтэй болох хэрэгтэй. Ардчсан нийгэмдэх цэрэг гэдэг нь иргэлсэн цэрэг байх хэрэгтэй болохоос биш юу. Юу юу байлтгах юм шиг энэ цэрэг байж болохгүй. Энэ хандлага чи өнөрөө бүр ингээд их хурлын гүшүүд чөрөл байж та. Бага учраас авч байгаа чинь өмнөс лонгос нэмэгдээчүүдийг зэрэгтэй болд юм байна. Тэгэхээр чи гэдэг энэ чинь нөх хүүтэн дайны нөхцөлөөс өмнөс лонгос чинь гараагүй л гаш та. Умарц лонгос тэ хүүтэн дайны хайцаатай байж байгаа. Ингээд бид нар нөхцөлөөс дүгнжилт их хурлын гүшүүд бодлого тодорхойч улс төрчдийн хандлага хурл юм байгаа тохор энэ зүйлүүд өөрчлөгдөхгүй байна. Би тэгээ дахиад хэлье. Өнөөдөр батлан хамгаалахын сайд бол ингийн хүн байх хэвээр. Иргэнтэйг ойрхон бодлого гаргадаг хүн багсаа болохоос биш генерал байх ямар ч хуулийн үндэслэл байхгүй өнөөдөр Монгол бол ардсан системд бас Орос хятад хоёрт бол батлан хамгаалалтын сайд нь генерал байж болно цэргүүн байж л а Монгол бол өөр шүү дээ энэ зарчим руу хуржин шилжилт хийх хэрэгтэй энийг хийх ажил нь ерөнхий сайдад улс төрийн манлайлал нь би дахиад хэлье одоо сайд нартай зөвөрл харьцуулах тас үндсэн хуулийн нэмэлтийн дагуу ерөнхий сайд их хурлаас зөвшөөрөл авах ямар ч хэрэггүй ерөнхийлөгчөөс зөвшөөрөл авах ямар ч гүйх хэрэггүй чөлөөлөх боломж нь байгаа шүү гэдэг хэлээ. За, хэрэгтэй.